үзэгчдээ 1-р сувг телевизээс бэлтгэн хүргэдэг хүн чанар нэвтрүүлгийн олон сайхан дугаарыг үзэгч та бүхэн андахгүй мэдэх байх. Яг энэ цаг мөчид бид бүхэн аавын нүмер гэж анхныхаа шинэхэн дугаарыг өлгий даах гэж байгаадаа туйлын таатай байна. Аавын нүмер энэхүү шинэхэн дугаарын маань, контентын маань эрхэм хүндтэй зочид бол үндэсний брэнд эвсэгчүүдийн маань төлөөлөл хүрэлцэн ирсэн. Тэр дундаа 10 сайхан аав Ахмад дунд залуу үегээд ийм сайхан шижгэнсэн эрчүүд эцэг ийм сайхан хүмүүсээрээ бахархгүй байхын аргагүй. Тэгэхээр эвсэгчүүдийн маань төлөөлөл олж хүрэлцэн ирсэн та бүхэн маань өөрсдөө танилцуулан энэ сайхан өдрийг Милан Цэнгэр дэлгэцээ үзэн суугаа эрхэм үзэгчтэйгээ мэдчлөө гэж хүсэж байна. За сайн байцгаана уу. Энэ нэвтрүүлэг ийм сайхан нэвтрүүлэгт урьд цааш ингэж оролцуулж байгаа танай телевизийн хамт олонд сайн сайхан бүхний хүсээрээ. Тэгээд манай эвсэг Кашмирын маань хамт олон аавуудыг төлөөлөн Ахмад Настан болон дунд үе залуучуудаа төлөөлөн оролцож байгаадаа баяртай байна. Манай эвсэг Кашмирын маань олон аавуудын мэрэгжил маань болохоор цахилгааны мэрэгжилтэй, машин барих, самнах, дулааны инженер, тооцоологч, шүлжигч, сантехникийн слесарчин гээд олон мэрэгжилтэй аавууд оролцож байна. За маш их баярлалаа. Мэдээж хэрэг энэ сайхан хамт олноор 900-аад хүний ард та нар маань өмгөн түшгэн байдаг байх гэж бодож байна. Тэр дундаа 900-аад хүмүүсээс ихэвчлэн манай эрчүүд, эмэгтэйчүүд голдуу ажилдаг уу? Ер нь бол ихэнх хүний эмэгтэйчүүд байгаа. Аавууд эрчүүд ер нь их цөөхөн байдаг. Нэг 60% нь ер нь эмэгтэйчүүд байгаа байх шүү. Тэгэхээр ийм мундаг 900-аад хүний ард манай энэ сайхан аауд маань төлөөлөл эрчүүд маань оролцож энэ Монголын үндэсний брэнд эвсэгчүүдийнхаа төлөөлж энэ олон Монголдоо төдийгүй дэлхийд гайхагдсан тэр сайхан Монголынхаа онгон дагшин байгаль дээр тэр сайхан ноодураар бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж Монголын нэрийг дэлхийд тавцанд гаргаж байгаа эвсэгчүүдтэй нийт үзэгчдийнхээ өмнөөс дахин баярлалаа. Аавын нүмер гэдэг бол агуу юм аа гэдгийг олон сайхан хүмүүс мэддэг ч гэсэн аавууд маань, эрчүүд маань төдийлөн бас ээж хүн, их хүн, охид бүсгүйчүүд маань эрхлэх төлөвтэй байдаг шүү дээ. Тэгэхээр аавд маань ер нь ажил дээрээ хэрхэн өмг төшгөн болдгийн, гэр бүлдээ хэрхэн өмг төшгөн болдгийн, ер нь аавын нүмер гэдэг энэ сайхан үгийг та нар маань өөрсдөө дотроо боддог үгээрээ тайлбарлаж өгөөч гэж бас хүсэж байна. Мөн өөрсдийгөө бас танилцуулаад яваарай. Би тус үйлдвэрт 81 оноос одоо хүртэл ажиллаж байна. Тус үйлдвэрийнхаа хамт олон болон ажилтнаа бүгд нь баярлж явдаг. Бүгдээрээ бид нэр 40 жил цуг залуу үе болон дунд үе Ахмад үетэйгээ мөр зэрэгсэн ажиллаж байна. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За манай эвсэг Кашмирын хувьд бол ноос болон ноолрын чиглэлээр үйл ажиллагаа явуулаад аган шатнаас ахуулаад эцсийн бүтээгдэхүүн хүртэл үйлдвэрлэдэг. Манай эвсэг Кашмирын 700-аас 800 ажилтнтай энэ олон хүмүүсийг ажилуулж ажил хөдөлмөрт эрхлүүлдэг энэ компанийн хамт олон удирдлагуудаа бүгдээрэнд нь талархаж явдгаа илэрхийлье. Манай эвсэг Кашмир нь бол бас урлаг, соёл, нийгмийн харилцаа хүрээнд их олон үйл ажиллагаанд хувь нэмрээ оруулж ивент тэтгэх ийм үйл ажиллагаанд явагддаг. Энэ дундаас Богдхан кино бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулаад ивент тэтгэх ингэж явж байсан. Хөгжлийн бэрхшээлтэй, сонсголын бэрхшээлтэй ийм хүмүүс бол манай ажилтны бас тодорхой үеийг эзэлж ажилладаг. Тэгээд энэ төвшөөнийг ашиглаад хамт ажилладаг эвсэг компани хамт олон эвсэг бод компанийнхаа захиргаа та бүхэндээ ажлын амжилт хүсээд бүгдэнд нь сайн бүгдийг хүсье. Союз зохиолчийн хөлийг өнөөдөр Москвагийн цагаар сансрын цогцлбарын бүхээгт гурараг чанарын бүрэлдэхүүнтэй олон улсын багийнхан ажиллаж эхэллээ.
Дайн дэлхийд зарлан мэдээллээ. Монгол хүн сансарт ниссний 40 жилийн ан баярын мэнд хүргэе. Нэрүүн брэнд. За сайн байцгаана уу. Би эвсэг компанид оюух цэхэрч эдээссэн ажилтай мэргэжилтэй өмнө Алтан үе гэдэг. За манай компанийн хувьд бол нууц долларын үйлдвэрийн чиглэлээр Монголдо ер нь томоохон компани нэг дордог. Би энэ компанид одоо 2015 онд ороод өдийг бол доктор сургалтад ажиллаж байна. Би өөрөө хөгжлийн бэрхшээлтэй иргэн. Манай компани бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдүүдэд ер нь айгүй их дэмжиж ажилладаг. Одоо тусгай хэрэгцээд гэж явж байгаа сүүлийн үед том юм. Одоо би энэ компанид ажиллаж байгаадаа ихнээр их баяртай байдаг. Ажил амьдралаа залгуулж байгаа. Манай компани чинь нууц доллар Монгол манай нууц доллар дэлхийн брэнд болох гээд зорилго тавиад ажиллаж байгаа. Тэгээ уран нэг ураатай нэг нийтийн төлөө нийт нэгийнхэн төлөөгөөд маш хичээл зүтгэлтэй маш олон өрх гэр бүлийг ажиллуулж байдаг. Тэгээ энэ том компанид ажиллаж байгаадаа маш их баяртай байгаа. Сайн байцгаана уу? Зэрсэн аавн дуртай энэ өдрийн мэндийг хүргэе. 2014 онд сургуулаа төгсөөд 22 настай залуу энэ үйлдвэрт Монголын үндэсний эвсэг гэдэг брэнд болсон энэ гэр бүлийн нэг гишүүн болоод тэгээд ажиллаад амьдраад одоо нэг 8 жил болсон байна. Үйлдвэрлэл гэдэг бол жинхэнэ ажил буцалж идэг. Манай үйлдвэрлэлийн бараг 80-аад орчим хувийн эмэгтэйчүүд ихэвчлэн эмэгтэйчүүд байдаг. Ингээд аавтайгаа нэг өдөр ингээд уулзаад эвсэг компанийн тухай аавын нөмөр аавын тухай ингээд ярилцсан сууж сайхан байна. Би нэг эвсэг гэдэг үгийг өгсөн хүнд айгүй их талархаж явдаг. Хаач гэсэн эвсэг гашмаар эвсэгт ажилладаг гэдэгтээ бол айгүй их бахарч явдаг. Одоо нэг хүмүүс их стресстэй юм тийм ингээд бухимдал явж идэг. Тэгэхэд яг эвсэг гэл хэлэнгүүт тийм цаанасаа тийм дулаан энергитэй байдаг. Тэгээ хамт олонтоо цаашдаа илүү их амжилт бүтээлтэй байхын тулд хамтаа ажиллах тав тухтай байдаг шүү. Би 2014 онд ганц би орж ирсэн. Тэгээ орж ирээд гэр бүлийнхээ хүнтэй танилцаад 2 хүүхэд болоод тэгээд аав болсон байгаа бас тэ гэр бүл болсноос хойш миний амьдрал яг эвсэг гişмээртэй шууд холбоотой болсон байна. Ганц яраад 2 хүүхэдтэй болоод одоо аав болоод аав хүний тэр нөмөр нөлөг аав хүний ямар байх хэвтэй тий хариуцлага тий тэр болгоныг одоо энэ сууж байгаа аавуудаасаа ч байсан бас тодорхой хэмжээний үлгэр жишээ аваад би өөрөө тэгсэн яах хэвтэй болгоёг би багасаа аав алдсан л да сайн мэдгүй энэ дунд бас нэг тийм халуун дулаан хайр мэдрэгдэж идэг юм аа сайхан байна. Сайн байцгаана. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Аавын нөмрийн нэвтрүүлд оролцож одоо баяртай байна. Тэгээд би энэ үйлдвэрт ороод 20 жил машин самнагч мэргэжлэр 20 хэдэн жил ажиллаж байна. Энэ хамт олонд ажиллаад сайхан байдаг. Яагаад гэвэл уран зориг өглөө ажилдаа ирэхдээ уран зоригтой ажилдаа ордог. Тэгээд сайхан байдаг. Мөн би одоо тэрнээс гадна аавын нөмөр гэдэг чи одоо би 4 хүүхэдтэй манай хүүхдүүд одоо томоод 3 ачтаа 3 зээтэй Өнөр утга юм шиг дээ тийм ээ. Аав хүн ямар байх вэ? Өөр хүүхдүүдэд яаж нөлөөлөх вэ те? Тэр хүүхдүүд ч одоо аавынхаа аюугаар явна шүү дээ. Яаж нөлөөлөх вэ гэдэг чинь хамгийн чухал. Тэгэхээр аавын нөлөө гэдэг чи одоо хүүхдүүдэд яаж хүмүүлж байна? Тэр л аюугаар л одоо хүүхд ч хүмүүлж шүү дээ. Тэгэхээр зэрэг би үнэхээр баяртай байдаг. Яагаад бол одоо миний хүүхдүүд бүгдээрээ хүүхдүүдний тусдаа гарцсан сайхан амьдарч байна. Хамгийн гол нь эвсгийн хамт олондоо эрүүлийн газар хамгийн сайхан хүсэж байна. Санхүү
дагалаараа гайхамшигтай Би одоо скшнээс долооны инженерийн ажиллагааг үүсгэж байгаа. Миний хувьд би одоо 4 хүүхэдтэй. Ер нь эцэг хүний нөмөр гэдэг, аав хүний нөмөр гэдэг хамгийн сайхан юм. Гэр бүлээ дижээж, гэр бүлээ өсгөж, үр хөвгтөө өсгөж ингэж явж байгаа ажил төрөлхийгээд ингээд яваад ажилтаа стресстэй ч юм уу өмнө нь байдлаа ингээд гэр ажиллаа тараад гэр орно гэхэд хүмүүст юм намайг тасч өгөх тэр л эцэг хүний хамгийн их чанар байдаг гэж боддгийг. Гэр бүл гэдэг ерөнхийдөө гэр бүлтэй болно гэдэг хүний амьдралын аз жаргал, хүсэл мөрөөдөл, хүний цаашдын тэмүүлэх амьдралд тэмүүлэх хүсэл цаашаа эргэлздэг үеийн сургууль төгсөөл дадлага хийж байгаа. Тэгээд цаашаа үргэлжлүүлэн ажилласан. Одоо 16 жил ажиллаж байна. Энэ хугацаанд хэсэг нартай ажиллаж байхдаа бас хэрэгтэй хэлцэж байлаа. Манай компанид энэ маш олон залуу ер нь орноо тавьж гэр бүл болж ирсэн гэж байна. Тэр манай компани нэг сайхан хүмүүс олон хүнтэй ажилладаг маш их. Тэрний дагуу олон хүнтэй хайрцсан гэдэг энэ болон өөрөө мэдээлэл авч явж идэг. Энэ дамаа эцэг хүний маш том үүрэг хариуцлага. Эцэг хүн гэдэг нь миний бодлоор алах хэрэггүй байдаг болов гэж боддог юм да. Телевизж байгаа үзэгчтэй энэ өдрийн мэнд хүргэе. За тэгээд танай телевизийн хамт олонч гэсэн ийм сайхан нэвтрүүлэг хийж байгаад баяр хүргье. Тэгээд намайг Чулуунбаатарын Алтанбуу гэдэг. Би энэ үйлдвэрт сантехникийн сэлдээсэр засварчнаар ажилд ороод одоо 15 дахь жилдээ ажиллаж байна. Тэгээд аавын нөмрөгээд ийм сайхан нэвтрүүлэгт оролцож байгаа. Баярлалаа. Энд хүрэлцээрсэн аавуудаас энэ өдрийн мэнд хүргье. Мэдээж аавын нөмөр гэдэг нэвтрүүлэгт оролцож байгаа. Аавын нөмөр нойлог гэдэг бол мэдээж ар гэрийн тийм баяр баясгал өөд хоргооныг бүгдийг л тээж явдаг учраас аавын нөмөр нойлог гэдэг бол маш хариуцлагатай байдаг. Тэгээд мэдээж би одоо аавыгаа дуурайж аав шигээл аав болно гэж зөмөрөж явсан. Дурсаж байгаа ах тийм ээ. явдаг аби аз чаргал баяр баясгалан таньяас ихтэй шүү амьдралын гэгээлэг бүхэн аваа гэж дуудаа. Тэгээд энэ завшааныг ашиглаад хайргал групп түүний охин компани мэдээж эвсгийн хамт олондоо одоо дэлхийд тэргүүлэх зэргийн бүтээгдэхүүн хийж эвсгийг дэлхийд гаргахаар хамтран ажиллаж байгаа бүх аав ээжүүд ажилчид болон нийт удирдлагуудаа энэ өдрийн мэндийг хүргээд цаашдынхны ажил хөдөлмөрт хамгийн сайн сайхныг хүсэн өрөөё. Хаасан бичин өдрийн мэндийг хүргэе бүтээр оросч байгаа бүх аавуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ эвсэг компанид 2005 онд орсон. 2005 оноос хойш өдөрт ажиллаж байгаа. Доктор суурьшилтай ажиллаж байгаа. Одоо 17 жил ажиллаж байгаа. Тэгээд аауд гэдэг нь үр хүүхэд хань жил сайхан амьдрах юмсан гэж бодож явдаг. Миний хувьд бол аав гэдэг үнийг хүүхдүүд нь ажлаас нь ирэхэд аав ирлээ шүү гэдээ уртаас гүгээд ирж хагаад хүний дотор бол ер нь их гоё юм байна да гэж боддог байсан. Би энэ 2005 онд орсноос хойш эхнэргүй байсан. Энэ үйлдвэрт ороод эхнэртэй болоод одоо 3 хүүхэдтэй болсон. Манай үйлдвэр бол ер нь их гоё
би хамт олонтой байхдаа их баярлж явдаг. Би хамт олонтой их гоё баярлт хэлье гэхээр хамт олон гэдэг чинь нэг гэр бүл шүү гэж бодож явдгийг. Тэгээд цэгийн олон хэсэг компани бүгдээр нийтдээ мэдээгээд эрүүлийн хаз шаргал сайн самбарыг хүсэе. За сайн байцгаана уу? Нааг Сүхат гэдэг аавын нөмөр гэдэг энэ сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулж байгаа танаа нэвтрүүлгийн хамт олон бол энэ сайхан галереда урьж биднээсээ оролцуулж байгаа та бүхэндээ энэ өдрийн халуун сайхан мэндийг хүргье. За тэгээ миний хувьд бол эвсэг кашмир компанид ороод одоо 11 дахь жилдээ ажиллаж байна. Тэ энэ хугацаанд бол зөндөө л бас хамт олонныхоо сайхан уур амьсгал бас тэ компанийнхоос нийгмийн хариуцлагын хүрээнд хийж байгаа бүх зүйлийг хараад ингээл дотроос ингээд баярлалаа тиймэрхүү байдалтай байдаг тий компанид маш их хайртай баярлж явдаг тий тэгээ би одоо хамгийн анхныхаа хүүхдийг энэ компанид орсон багтаа 13 онд хамгийн анхныхаа хүүхдийг үлгээж авсан байлээ. Тэрнээс хойш би одоо 3 охинтой болсон. Тий. 3 сайхан цэцэг шиг охин байна. Одоо мэдээч гэр бүлийн одоо юм харилцаанд бол аав гэдэг одоо аавын нөмөр гэдэг сэдвээр бид нэр ярилцж байгаа юм чинь. Одоо аавын нөмөр гэдэг бол одоо тэр гэр бүлийн харилцааг ингээд дутууг нь нөхдөг ганц тийм одоо зангидж чаддаг зүйл юм болов уу гэж би бодчих. Тэгээд ингээд аавын нөмөр гэдээ би ингээд түрүүнээс ш ингээд бус хүмүүсийгээ ингээ ярихыг сонсоод ингээ дотроо ингээ бодоо суужсэн чинь аавын нөмөр гэдэг энэ сэдвчээ ер нь айгүй өргөн тийм гүн утга агуулгатай сэдв болохоор надад бол маш олон зүйл ингээ тулгамдж орж ирж байгаа болохоор би бас ингээ яг тийм юм гээд хэлж бас чадахгүй байна тий. Ер нь бол тийм сэтгэл хөдлөсөн одоо ингээ би хүртэл ингээ сэтгэл хөдлөөд одоо юу ярих уу нэтрэ гэл зөндөө зүйл бодогдсон байна. Тэгээд энэ сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан та бүхэндээ баярлалаа. За. Асан байна уу? Намайг Жаргал сайхны цул баяр гэдэг. Би 2006 оноос хойш эвсэг кашмиртай хамт олонтойгоо хөл нийлүүлээ алхаж байна. Манай хамт олонны давуу тал гэвэл одоо бүгдээрээ эвсэг нийтж хамт олонч нэгэн зөвлөлийн төлөө нэгэн зүгт харсан тийм бодлоготой. Бид нэр одоо цаг үргэлж өдөр минут секундаар урагшилж байдаг учраас бидний ажил үз одоо өдвийг хүртэл ингээд маш үр дүнтэй өндөр явж байна. Би бас 2006 оноос хойш компанид ажиллаж байгаад 2009 онд их нэртэй яг тус компанид танилцаад одоо бас гэр бүл болоод 13-4 жил болж байна. Тэгээд бас нэг сайхан 3 хүүхдээ аав. За тэгээд 2009 оноос хойш тэгээд одоо гэр бүл зохиолсноос хойш одоо тэгээд хөгтөө хөгжилтэй явдал зөндөө байна. Манай одоо хамгийн сүүлд ярихад одоо хамт олнороо бид нэр аял зугаалганд явлаа гэсэн чинь ажил дээр юу эхнэр лүгөө залгаад за найз нь ингээ хань ингээд амралтанд явлаа зугаалганд явлаа миний хань орой 5 цагаас хүүхдээ аваарай гэд том охин лугаа хэлээгүй байжгаад эхнэрдээ хэлчихэд гэсэн чинь манай эхнэр охноос сууж ирнэ. Аав чи хайж өгс. Аав ажил дээр ажиллая гэж сунж байгаа гэсэн гэж. Аав намралтанд явж идэг. Тийм жишээтэй. Тэгээд тий. Ер нь охтууд гэдэг чинь тэгээ аавдаа илүү амьтай байд юм шиг байна. Манай том охин одоо манай баг бол одоо жоохон дундх нь хүү ингээ 3 хүүхэдтэй. Тус компанид одоо ингээ эвсэг кашмирийнхаа хамт олон одоо энэ сайхан аавдаа хамт оролцож байгаа нэвтрүүлэгтээ баярлалаа. Маш их сэтгэл өндөр байна. Анхны аав болж исэн түүхээс хавалцаж. Анхны аав болж байхдаа нөгөө ажил дээр нөгөө бид нэг ээлжийн ажил хийдэг учраас хондог. Хаяа. 24 цаг хийгээд өглөө буугаад 3 дугаар төрхийн эмнэлгийн үүдэнд очисон чинь манай хатам аав ээжээр хүлээж исэн. Тэгээд за одоо ингээ миний хөө ядарч ийн уу яаж ийн хоол идэх үү гараад 3 дугаар эмнэлгийн үүдэндэг цайны газар ороод хоол идэж гараад ирсэн чи охинтой болсон байсан.
Тий. Маш их түүх байна. Тэгээд одоо энэ тус компанид ажиллаж байгаа энэ залуучууд энд хүлцэн ирж чадаагүй залуучууд аавмар маш их байна. Тэр болгон одоо тий бүгдэнд нь одоо ингээд баярлдаг, талархдаг, одоо баярлалаа гэсэн сэтгэлээ одоо ингээд байнга хэлж чаддгүй ч гэсэн одоо энэ нэвтрүүлгээр дамжуулан та бүхэндээ тий бүгдэнд нь одоо ирч хүчтэй сайн сайхан эрүүлийн аз жаргал сайн сайхан бүхний хүсье өрөө та нар мундаг шүү гэж хэлмээр байна. Эвсэгчтэй аавын нөмөр нэвтрүүлэг үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрсээрээ та бүхнийхээ яриаг сонсоод манай эвсэгчүүд маань ямар эгэл даруухан тийм эрдэмтэй хүн даруу их мөрөн дүлгөөн гэдэг шиг маш намуухан ихэлсэн чи бүгдөө маш гоё дотоод сэтгэлээ бүр хөглөөд ямар олон сайхан дурсамжуудыг ярив. Өнөөдрийн бас энэхүү сайхан аавын нөмөр анхны шинэхэн дугаарын маань чимж хүрэлцэн ирсэн ахмад үе, дунд үе, залуу үеийнхэн ийм сайхан шижгэнсэн ирчүүдээрээ маш их бахархаж байна. Тэгээд ямар гоё хамгийн гол нь одоо бид бүхэн Монгол төмнийхээ одоо сар болсон олон сайхан аавуудын төлөөлөл өнөөдөр зөвхөн эвсэгчүүд байгаа ч гэсэн та нар маань тэр сайхан аавуудын төлөөлөл шүү. Тэр дундаа эвсэг компанийнхаа Монголын одоо брэнд эвсэг компани маань одоо олон мэрэгжлийн хүмүүс дээрэс нь хоорондоо гэр бүл болсон. Дээрэс нь бүр хамгийн багтаа л 2-оос 3-аас 4 хүүхэдтэйгээд ямар гоё өнөр өтгий юм бэ. Дээр нь одоо хайртай гэр бүлүүд нь хайртай хань нь ижээ аав нь аавдаа хүртэл зориулж энэ сайхан аавын нөмрийг дурсаж дотроо бүгдөө огшиж бүгдөө уйлж бүгдөө энэхүү сайхан аав хүний алтан нөмрийг нэгэн өдрөөс түүх болгон үлдээж байгаадаа манай аавын нөмөр нэвтрүүлгийн анхны дугаарын хөтлөгч хүний хувьд маш их баяртай байна. Өргөө цагаан энэ сайхан аавын галереада энэ сайхан Монголын өв соёлыг түгээн дэлгэрүүлж буй Дүүхэ төвийнхаа галерегийнхаа хамт олондоос дахин баяр хүргэе бүгдээрээ. Цэнгэл мэдээ чи энэ тарныг мэдхүү мэднэ дарих минь цагийн цагт уншиж бай. За. Кат. Эх орны брэнд эвсэг кашмир. Аавын нөмөр нэвтрүүлэг маань үргэлжилсээр энэ тэгээ мэдээж та бүхэн маань ямар гоё одоо энергитэй яасан сайхан нэг өдрийг бас хамт өнгөрөөж байгаа туйлын таатай байна. Мэдээж ээжгүүгээр, эхгүүгээр, хайртай эхнэргүүгээр одоо гүнжүүдгүүгээр харвааг одоо чимэхгүй энэ сайхан өдрөөс та бүхнийхээ хайртай гэргийн нарт хайртай ижийн нартаа зориулаад дэлхий дүүрэн бурхад байлаач дээлтэй таныг минь гүйцэхгүй сүүнэртсэн энгэрцтэн нэрхлэж сөслөмп мөргий таныгаа өрлөг их минь буурал их минь өлмий доортон сүгдээ өрстөн өгөөмөр таныхаа хайранд үн мөнхөд жаргын өрстөн гэд энэ сайхан 10 эвсэгчүүдийнхаа 10 сайхан аавуудынхаа өмнөөс хэлье. Тэгээд мөн та нартаа бас гинтийн бэлэг бэлдсэн байгаа. Та нар юу гэж бодож байна? Ямар бэлэг бэлдсэн гэж бодож байна? Одоо таан хэлэхгүй л байна да одоо. Тэгэлгүй яах вэ? Үнэхээр та нарын минь хамгийн өмөгдөх шиг хайртай гэргийн нар нь хайртай өрсөд нь хүрэлцэн ирсэн байна. Өгтөөх үү? За маш их баярлалаа. Ямар хөөрхөн юм бэ? Хорвоод ирснээ зарлаж уйлан миндэлхэд ховорхон нулим
За ингээд хайр таньтай баярлаа гэж хэлье. Хайртай шүү. Юу заавда миний хөө зориулаад авда хайртай юм уу? Хайртай. Аав нь өргөлж баярлуулдаг уу? Яаж баярлуулдаг юм бэ хөө? Төрсөн өдрөө гоё билүү авч гинтэйд ирдэг. мөр бүтэн явдаг аби Би ч гэсэн андаа хайртай шүү. 3 хүүхдээс хайртай шүү. Та гурвын төлөө үргэлж бүх зүйлийн төлөө зүтгэнэ. Ямар гоё юм. Тэр баярлалаа. За маш их баярлалаа. Миний хөл хин гэдгийг аваад за хайртай юм уу? мөрөөрөө тамгаж тентэр тунтэрхэн алхахаа дэнэж хөрдөн түшээ Хатаа юу ч хэлхий. хайртай шүү. Миний хөл дүүтэй. Эндээ та. Дүүтэй ээжтэй миний дүүтэй миний хөл юм. Өвөний хайртай шүү. Ээжтэй хайртай шүү. нэр бүтэн явдаг аби хаз чаргал баяр Өөдөө хайртай шүү. Өсөрөө. хайртай шүү. Эмээ тав хайртай зогноос хайртай. Хандаа ашиг хайртай шүү. 4 хүүхдэд дагуулаад нэвтрүүлэгт нүрээ хэрлээ. Гинтийн байсан баярлаа. гэмшил баярын хорвоо Гэрдээ баярлаа. Энэ өнөртөө манайхтай юм аа. Усаахан доноош хамгаалалт урамсалтай. Юм заахад тултай. Нөгөө дөрөвтэй. Өө нэг хөө 3 ахтай ийм хөргө. Авда царилаад юу гэдэг юм бэ? Яа. Өнөөдөр наавдаа маш хайртай шүү. Тэгээд та миний бахархал юм шүү гэж хэлмээр. заяага өрөөсөн төгшин бурлаftайда өдий зэрэгтэй явдаг аби Хэмжсэн дэхтэй тэр бүлэгийн өмнөж урдны сайн сайхны төлөө өмнөж урдны ашиглалнаа гэж байна. Сайн мэдсэн намайг хэлжээ гэдэг. Энэ нэвтрүүлэгт манай хүнийг үрж оруулсан та бүхэнд баярлалаа. Тэгээд андаа 3 хүүхдийн төсөв төлбөр олж тулж төсч явдаг түнхээр баярлалаа гэж хэлье. Хайртай шүү. За хандаа маш их баярлалаа. Цэгэр дэлгэцээ үзэн суугаа эрхэм үзэгч та бүхэн аавын нөмөр нэвтрүүлэгт үргэлжлэн хүрсээрэн анхны дугаараа шинэхэн дугаараа үлгийдэн авч өнөөдөр энэ сайхан аавуудаараа үнэхээр багтах чинь 10 сайхан аавын манаар Монголын мянган аавууд багтаж байгаа гэдэгт гүнээ бас итгэж байна. Мөн бид нар өнөөдөр энэ сайхан хүмүүсийнхаа зочдынхаа хайртай ханиудыг инхри бяцхан өрсөөдийг одоо ачцыг дагуулж ирж гинтийн сюрприз одоо барьж хайртай дотны хүмүүстнээс хайртай гэдэг тэр халуун дулаан үгийг чин сэтгэлээс нь хэлүүлсэндээ туйлын таатай байна. Мэдээж өнөөдөр бас хоёр жачны маань одоо ажил дээр байхаас нь одоо аваад ирсэн байгаа. Тийм учраас гэр бүлтэй нас нууц одоо хуйлдаан зохиож амжсангүй. Тийм учраас одоо
Сүхбаатыгаа даваа сарнгийн бас хүндэтгэн урьж байна. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан манай болор дуучин манаас энэхүү одоо гарын бэлгийг бас өгнө. Тэгээ би гарын бэлгээ бас та хоёртой танилцуулъя гэж бодож байна. Ирхэм 10 аавдаа бас танилцуулж өгье. За манай одоо хамтарч ажилладаг манай 1-р согдлист маань хамтарч ажилладаг дээшлэн барих дэлгэр сүлээ цаа гэдэг ийм сайхан одоо цай байгаа хатад мандлын компани маань гаргадаг бас үндэсний одоо брэнд бүтээгдэхүүн мөн одоо өөдөө дэвжиж үргэлж дээшээ явах болтугай гэд алтан амсартай юм алтан өргөж байгаа шүү. Доторх нь сэтгэл хүн чанар нэвтрүүлэг Крис Файн сэтгүүлийн маань шинэхэн дугаар энэхүү одоо сэтгүүлийг энэ хүмүүнлэгийн сайн сайхан танин мэдгүй мэдээллийг та бүхэн маань уншаарай гэж бас энэхүү одоо сэтгүүлийг бас танаа оюуны хөрөнгө оруулалт хийж өгч байгаа шүү. За Сүхбааттай гэр бүлд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Танаа гэр бүл, танаа эвсэгчүүд, танаа үр хүүхдүүд ажил үйлс нь үргэлж аранзан зул шиг бадамлаж, авьяас оюун ухаан бэлгэн Азийн тэнгэрт гэрэлтэж, сүрэнд нь сүүн цагаан сэтгэл шингэж, сүлдэн өргөл сүмийн ганжир шиг гялалцаж гялтганаж явах болтугай гэдэг зүйлийг бас хайртай гэр бүлээс нь хүсье. За сайн байна уу? Ажил үйлсний хамтдыг хүсье. Баярлалаа. За 많이 죽어봐서 너는 나빠라 어디 중에서 믿어라 어디가 안다 목세들로다 웃음을 주고 주대세 친구의 배다 ажил үйлс олонний хүч оломгүй далаа гэж олон сайхан хүмүүсийн ач тэмээр бас аливаа зүйл бүтдэг. Мэдээж та бүхэн маань энэ сайхан Монголынхаа нэрийг дэлхийн тавцанд гаргах хэмжээний тэр том эвсэг
одоо Монголын үндэсний брэнд эвсэг кашмарыг өнөөдөр өдөө зэрэгтэй явахад нь бүхэл зүйлээ зориулж байгаа ийм сайхан инженерүүд, одоо салбарын мэрэгжлийн хүмүүс өнөөдөр энэхүү танхимдаас хөрөлцөн ирж аавын нөмөр анхны одоо энэхүү нэвтрүүлгийг чимж цэнхэр дэлгэцээ үзэн суугаа эрхэм үзэгчтэй мэлааж байгаа. Та нарт маань бас баяр дээр баяр нэмж хайртай дотных нь зас хөрөлцөн ирсэн уран бүтээлчд маань бас аядуугаа өргөлөө. Мөн бид бүхэн урмын сайхан үгээ одоо эвсэгчүүдээрээ бас одоо гангарлаа. Эвсэгчүүд маань ялцч одоо гангархаас орохгүй нийгмийн хариуцлагын өрөөнд олон сайхан ажлуудыг бас хийж хэрэгжүүлдэг, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажилуулдаг, олон сайхан залуучуудыг амын нэмж өгдөг. За мөн одоо юу гэдгийг хамт олонтойгоо маш эвсэг байдаг энэ гой нэрүүдийг хүртэл өгт нь үнэхээр бахархажсэн нар манаас амар гарах өөх болгон эвсэгчүүдээрээ бас бахархаж байгаа шиг байна. Тийм ээ. Тэгээд өнөөдөр ийм сайхан зөв ялангуяа бас маш их баяртай байна. Аавын нөмөр нөөдөг гэж ямар одоо өөндөө хүртэл шингээсэн байдаг шүү дээ уран бүтээлч маань тий. Энэ эцэг хүний энэ нөмөр нөөдгийн талаар нэг сайхан зөвлөдүүдийг үзэхдээ хилээд захиад мөн одоо юу гэдэг өөрийнхөө бодож яваа дотоод сэтгэлээ манай нэвтрүүлэгтээс шингээж өгөөч гэж хүсэж байна. Тэгээ бидний нэвтрүүлгийг асуудахгүй өндөрлөг төгсөж байна. За тэгээ энэ сайхан аавын нөмөр гэсэн энэ нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан та бүхэнд бас баярлалаа. Тэгээд энэ нэвтрүүлэгт оролцсноор бас эрэгтэй хүний дотор нуугдж байгаа тэр хамгийн тэр сайхан торгон мэдрэмж тэр дурсамжтай зүйл бүхэл зүйлсийг ингээд ирчүүд маань ингээ аауд маань ингээд тэр булганыг ингээ гаргаад ингээд заримных нь сэтгэл хөдлөж чинь үнэхээр их баярлж чинь үнэхээр сайхан нэвтрүүлэг юм. Одоо бусад одоо юм хамт олон компани хүмүүс бас холбогдоод энэ нэвтрүүлэгт бас ингээд оролцоорой гэж хүсэж байна. Тэгээд манай эвсэг брэндийн бас хамт олондоо бас энэ сайхан нэвтрүүлэгт ингэж урьж ингэж оролцуулсан бас танаа хамт олно нэгэд давхар ингэж баяр хүргэж байна. Баярлалаа та бүхэндээ. За энд оролцсон залуучуудаа маш их баярлалаа. Сайхан гэр бүлтэй, сайхан аав нар, сайхан ах нартайгаа цуг бас энэ нэвтрүүлэгт оролцсонтой сэтгэл маш өндөр байна. Танаа нэвтрүүлэг болон эвсэг кашмирийнхаа хамт олон найз нөхөд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргээд маш их баярлалаа. За ер нь тэгээд аав хүний зориг айл гэрийн ноён нуруу энэ бүгдийг авч явахын тулд эцэг хүн айл гэрийн гал голомтыг залгадаг. Одоо ийм учраас тэгээд бүх аав нартаа нуруутай, ноён нуруутай тий одоо үр хүүхдтэй халамжтай, хандаа, хайртай, тий аливаа тууштай хамт олонч одоо бүхэл зүйлийн манлайлал байх болтугай гэж ирвэё. Нэвтрүүлэгт орсондоо их баяртай байна. Тэгээд энэ компаниас дунд үе гэдгээр төлөөлөд аав гэдгээр төлөөлөө бас одоо энд ирсэн бүх аавуудаа энэ өдрийн мэндийг хүргээд бүтэн тэгээд цааш нэрүүлэх хаас жаргал сайн сайхан хүсэрэй да. Монголын бүх сайхан аавуудад энэ өдрийн сайхан мэндийг хүргэе. Ер нь эр хүн гэдэг чинь ертөнцийн жамаар ер нь аав болдог. Аав болно гэдэг чинь гэрийн эзэн болно. Айл гэрийн эзэн хүн тэр гэр бүлийн түшиг тулах багнан байдаг, гол багнан байдаг. Эр хүн нуурвал эр хүний ноён нуруу нуурвал тэр гэр бүлээ ерөөдөө яах вүлээ гэдэг. Тийм учраас гэр бүлийг авч яваа тэр сайхан ноён нуруугаа өргүүлж дээш нь авч яваарай Монгол ирчүүд минь ээ гэж ерөөё. Тэгээд энэ сайхан аавдаа энэ нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн аавдаа бүгдэнд нь ажлын өндөр амжилтыг сайн сайхан мөхний хүсэн ерөөё. За энэ аавын нөмөр гэдэг энэ нэвтрүүлэгт урьж оролцсон телевизийн хамт олон компанийнхаа өдрөлгүүд болон тэр та бүгдэнд нь энэ өдрийн мэнд хүргээд сая бол ингээд нэвтрүүлэгт оролцох ингээд нэвтрүүлгийн дундуур бид бүгдээ маань те хайртай гэр бүлийн гишүүдтэй өөр хүүхдүүд таны ижлүүд байна орж ирлээ те энэ бас юм сайхан гинтийн сайхан сюрприз байлаа. Тэгээд танаа нэвтрүүлгийн хамт олон ийм сайхан сюрприз байсанд маш их баярлалаа. Тэгээд миний бодлоор бол яг эр хүн гэдэг бол яг залууч бай, хөшинч бай ер нь
бүгд л аавууд бүгд л миний аав ямар байсан бүгд л өөрсдөө аав шиг тийм аав болно гэж дотроо хүсэж мөрөөдөж бодож явдаг. Тийм бол байхын төлөө гэсэн өөрсдөө ингээд тэмүүлдэг байх гэж боддتي. Тэгээд яг хуу энэ жишээнийг ашиглаад Монголынхаа бүх сайхан аав нарт айл гэрийн ноён нуруу та бүгд байж ижил энэ Монгол улс орон тогтно оршин тогтнодог ирчүүд мань байж ижил юм байдаг. Тийм учраас уучиг сайхан нөмөртэй аавуудаа бүгдэнд нь эрүүлийн сайхан бүгдийг хүсэн ёроо. Олон сайхан аавууд аав гэдэг үг бол нэг уултай зөвлөдөг штэ. Хангар сайхан, ханхар сайхан тийм ээ. Одоо миний аав Хэнтээ аймагт байдаг. Бараг 80 шахуу хүрч байгаа. Юуны өмнө зөвшөөрнө ашиглаад аавдаа хайртай шүү гэдэг. Яас. Энэ хэлж байгаа ч үү байна энэ ховор хэлдэг байсан баг. За аав гэдэг хүн бол тэгэл өөр хүүхдээ үлгэр дуурайл үзүүлдэг. Тэрийг бид нар дуурайж аав шиг л аав болчих юмсан тийм ээ. Гэж их боддог. Манай аав ээж хоёр их цэвэр хүмүүс байдаг байлаа. Хэнтээ аймаг галшир сум их олон жил болсон доо. Тэгээд одоо хүн ингээд энэ сайхан том компанид орчоод энэ сайхан л ажиллаж амьдарч байна да. Энэ компаниараа бахархаж байна. Цаашдаа ч удаан ажиллах бах гэж л бодож байна да. За баярлалаа. Аавын нөмөр. Эрэгтэйчүүд бид нар бол угаасаа багын сахилгагүй дэггүйсэн тий. Санаасаа л эрэгтэй хүүхэд бол нэг бужигнаал хөлн газар дээр явдаг юм мэддэхгүй л ингээл бужигнаал гэдэг тий. Ингээ мөн адил миний хүүхднээс л тэгэл бужигнаад өмөглээл тэгээл. Аавын батар нэг юм санаад ирдээ. Ээж мүсүүтэй бодоо ичээл идээ суудсан. Ягаад ч би гинт дуурлаад аяхта бодаага өөрөө гис бацгацсан. Тэгэл гинт бацгацсныхаа дараа би аавар гараал аавта би зодуулсан гэж бодоод амар айгаал аавгаа ингээд харсан чинь миний үүд сард юу ч болоогүй юм шиг ингээд хараа суудсан байхгүй. Би аав нь ингээд ягаад намайг буруу үр хийцэн гэж намайг ингээд шүүсэнгүү те ингээд хэлсэнгүү гэж гайхаад ингээд өнгөрсөн. Одоо ч яг тэр аав гэж хэлэхээр яг тэр яг эстцээж яг тэр үг мөчл шууд орж ирдэг. Тэгээд хоёр аав гээл аавын нөмөр гээл утсан чинь хамгийн анх аав болж исэн санаад орж байна. Аав болохоор би чинь эхнэр 3 дахь төрхтөр гээл ороо шүн очсон гол хүлээж аваад эхнэр төрцөн гэсэн. За төрцнөө за гээл. Тэгээд эхнэр төрөөл гараад гарч ирээд за хүүхд охинтой бас яасан гэж юу ч болоогүй. Би аав болсон юус мэдрэмж төрөх. Төрсөн гэдэг мэдээд аав болсон гэдэг мэдээд байгаа ямар ч мэдрэмж төрөхгүй гэл аав болсон ингээл гайхаад яваадсан. Тэгээд аав болсон ингээл хүүхдийнхээ дуу сонсгоо гэсэн чинь хүүхдийн дуу ингээл яасан чи гээл дуусан чи дотор амар юм огшоод ирж байсан. Юу л ингээл аав болч тийм ингээл би хүүхдтэй болчихж байгаа юм. Амар шок гарч ирсэн. Тийм тэгжил миний яг хамгийн анх аав гэсэн мэдрэмжийг тэгж авч ирсэн. Мэдгүй нэг сонир мэдрэмж яг зүрхэнд нэг төг гэл зогсоод буцаад ажиллах шиг болж байсан. За тийм ээ хамт оролцсон сайхан аавуудаа улан ажлын хамт олон эвсэг брендийг хамтдаа бүтээж байгаа энэ сайхан аавууд хамт ажиллаж байгаа бүсгүйчүүд энэ Монголын сайхан аавуудаа үүсэн нарийн өвлөн төгөл төр дэлгэрч явах болтугай гэж ярив тоо. Энэ сайхан аавуудаар нэвтрүүлгээ чимж үзэгч хүмүүстээ одоо халуун дулаан нэг өглөөний нар мандахаас өчиг бүрий болтол та нартай хамт байсан дүнхээр баяртай байна. Тэгээ олон сайхан зүйлүүдийг бас өнөөдөр бид бүхэн шингээхийг хичээлээ. Та нарынхаа дотоод сэтгэл тэр эцэг хүн аав хүний ямар агуу зүйлүүдийг бас багч одоо та нарынхаа одоо сэтгэлээс хуваалцахыг хичээлээ. Мэдээж эмэгтэй хүмүүс бол одоо юу гэдгийг жоох юм болонгууд бүгдөө одоо дотоод сэтгэлээ гаргаад дуулах ойрхон ойрлоо загнаад өөрчлөлтөд та нар маань бол ингээд дотроо бол 6 настай хүүхчгэл ийм сайхан сэтгэлтэй байдгаа гэд манай авгийн лавсрангоо маань хэлжсэн шүү дээ. Түүнтэй адилхан л яг л жоохон л юм ярил бас л мөн нүдэндээ нулимстай дотоод сэтгэл нь маш гэрэлтэй ийм сайхан одоо Монгол төмний маань хамгийн одоо нандин бидний төшиг ноён нуруу бол та нар шүү гэдгийг аавын нөмөр нэвтрүүлгээрээ дамжуулсандаа бас багч болоо үзэгч хон ч гэсэн мэдээлэл авч
баясан цэнгсэн болов гэж бодож байна. Мэдээж өнөөдөр бас та нар маань эвсэгчүүдээрээ бахархгүй байхын аргагүй. Эвсэг компани маань одоо энэхүү үндэсний брэнд эвсэг кашмар компани одоо мөнх жаргал захиралтай мөн одоо альмаа захиралтайгаа олон жил биднээс хамтарч ажилласан. Тэгээд энэ ташрамд удирдлагууд ерөнд альва зүйлийг хэр өөрийн сэтгэлээс хийвэл мөн дагаал одоо ажил хийж байгаа хүмүүс нь тэдээ чинээ бас сайхан сэтгэлээр ажилладаг, аливаа ажил үүсгэсэн бүтдэг. Тэгэхээр бас энэ нийт үзэгчтэй эвсэг компанийн одоо удирдлагуудад хамт олж байгаа 900-аад тэр сайхан бүсгүүчүүд, залуучуудад бас энэ одоо гэр бүлтэн одоо аргын амьдрал нь хүртэл бараг ингээд тэгшэрцгээсэн бүгдөө өнөөдөр бас энэ нийгмийн хүнд хэцүү үед сая хүртэл ковидыг яаж даван туулсан те маш олон сайхан зүйлүүдийг бас энэ өдөр бас багтааж ийм гоё сэтгэл шингээсэн аавын нөмөр нэвтрүүлгээ жаргаж байгаадаа туйлын таатай байна. Тэгээ та бүхэн маань эвсэг компанийн гоё ураг хэлчихвэ бүгдээрээ. За 3 Оо ямар гоё юм бэ. Нэгэн нийтийн төлөө нийтийн төлөө. Энэ сайхан эвсэгчүүд маань ийм сэтгэлтэй одоо ийм эвсэг компанийн хамт олныг урьж оролцоосондоо дахин баярлалаа. Тэгээ энэ хүү аавын нөмөр нэвтрүүлгээ маань чимэж жаргаж өгнө гэж та бүхнээсээ бас хүсээд сайхан аавын дуугаар аяарэж гэж хүсэж байна. Тэгээ та бүхний минь одоо үг бүрэн ерөөлөөр дүүрэн, үйлдэл бүрэн буйнаар дүүрэн өнөр жаргалтай сайн сайхан амьдрах болтугай гэж хүсээ өрөөё. Амин хатармия Адони хабилчэ дотор хумбасан Вадмасна ситин тахмасо Гаирэл хорото дочин хумбасан Миния За аавын сайхан агуудыг Монголын маань бүх аавууд, ээжүүд одоо хүүхдүүд хүртэл бүгдөө мэддэг ийм сайхан дуугаар бас үзэгчтэй мэлсэн та бүхэндээ баярлалаа. Нэгдүгээр сувг телевизээс бэлтгэн хүргэж би аавын нөмөр нэвтрүүлэг энд хүрээд жаргаж байна. Иргэн ус та түр баяртай үзэгчтэй.